Нарны даллахтай газар дээр хэдэн малаан л гэж өвгдий хөнгөлөх дэжин суусан. Шиг дарсан тоонон дон хаадуусан хатагтай ширимэлэ тойруулга дээрийн азин дүргэн бэрхтээ давхиад очиход цоожгүй айл малчин танайха дайн ганцхан цуургүй сэтгэл малчин таних. Үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан үйлжж байна уу? Үзэгч та бүхэндээ өргөн барьдаг малын буян нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа дугаарыг бид Цэлэнг аймгийн Ерөө сумын малчин за Сүхбаатар ахыхаа малчны хотноос үзэгч та бүхэндээ хүргэж байна. Сайхан үйлжж байна уу та? Сайхан үйлжж байна. Та бүхэн сайхан үйлцгээж байна. Сайхан үйлжж байна. За энэ жилийн хувьд үйл бас өнтөө сайхан жил болж өнгөрч байх шиг байна тийм үү? За энэ жил цасцууд яг л малын хөлийн цастай. За хүйтний эрчнийг 12 сарын сүүлээр 1 сардаа нэг жоохон чангараад тэгээ ерөнхийдөө сайхан үйл болж тогтоохон салхиш урах багтай тэгээ малдаач жоохон үнэтэй тийм үйл болж дээшээгээ лав гараад бас малаа их лав бэлчээхээр орчин үед чинь бас нөгөө хуучинтай социализмтай адилхан хойлондоо өвлжж байгаа хойлондоо мал онтор оруулаад байдаг гэсэн бол одоо тэгж оруулахаа болцсон шүү дээ. Эцдүүд нь хойлны нөгөө компанийн захирлууд ирээд хойлонд мал оруулахгүй. Тэгээ малын бааснаас малын бааснаас ч одоо зэрлэг их ургадаг. Тийм учраас хойлонд мал оруулахыг өвлж оруулахгүй, зунж оруулахгүй. За мэдээж тариатай үед нь бол мэдээж оруулахгүй. Тэгээд өвлдөө болохоор бол одоо хойл руу мал орлоо энэ гэсэн бас хэлээрээ гарна. Тийм. Уул нь малчид чи өвлдөө ууланд хойл дагаад тийм тэгдэл байсан шүү дээ. Тэгээд одоо болохоор бол тэгж хойл дагуулахгүй ер нь хойл руу их мал орохоор чинь дайлангуй өхөр хонь энэ төр орохоор чинь бол нөгөөх хогийн урангуул чинь тэр дотор баасан дотор нь байж байгаа. Тэгэл хавар цэцгэлээд илвэлэл гараад ирдэг юм гин л дээ. Тэгээ тийм ярьцгаагаал эцдүүд нь компанийн захирлууд ирээл одоо болдгүй маань гэдгээд хар чинь тэгэл одоо болохгүй. Тэр хүн болохгүй гэдээ хар чинь заавал тэрлүүн бэлчигээд байлтай шүү дээ. Энэ арал руугаа ордгийн тэгээд арал руугаа орох гэхээр бас нөгөө их гол сайн бэхжээгүй үед бол осолтой сүмрөөд хидээ дор орчдөг энэ төр тал байдаг. Тэгэхээр хойшоо гаргаж чадахгүй тэгэл дандаа уршин. Тиймэрхүү л байдаг. Ерөнхийдөө бас яг тариаланчид малчдын хоорондоос үйл болгох асуудлуудаас ерөн сүүлийн жилүүдэд нэлээд бас гардаг болчлаа шүү дээ. Тэгэл гарна. Одоо тэгэл хавар ирээд гарын үсэг зурулдгийн за одоо та малаа оруулахгүй шүү гэж. За тэгээ оруулахгүй л гэж гарын үсэг зурна. Тэгээ зундаа өнөөх мал байдгүй болохоор нөх орхон гайгүй. Тэгж байгаа намарч одоо нөгөөх оройтоод ургас мургасан оройтоод хурааж авч чадахгүй энэ төр үед тэгээ манайхан ч нөгөөх бэлчээр нутаг багтай ихэнх нь тариалангийн газар ихэлсэн болохоор чинь нөгөө баруун аймагуудтай адилхан өвлжөө хаваржаа цуслан гэх юм байдаггүй. Сэлэнг рүү ер нь манай Ерөө рүү тийм байдаггүй. Ерөөсөө хавар 5 сар үрэл тариал 5 сар 15 гээл их дуусхтал та нар нүүсэн байх шаардлагатай. Тэгэл 5 сар 15 гээл тэгэл дуртааш дургуйч төр цуслан дээр очиод буурчин. Тэгэл тэнцэнэ 1-2 сар баргалж 3 сар 4 сар шиг болгоол 9 сар цаасмас ороод за тариал хураагаа дууслаа л гэвэл тэгэл дээрээс нүгэд эхэллээ гүнгүүтэн тэгэл бүгдээрээ эргээд ирж ирээл буцаал эргээл намаржаа гэж юм байхгүй шууд өвлжөнтэй босгочтой. Тэгэл ерөөсөө Сэлэнгийн манай Ерөөгийн малчтал одоо тийм хоёр нутагтай. Намаржаан дээрээж намаржаа хаваржаа хоёр байхгүй. Шууд л суслан өвлж хоёр. Тэгэл одоо бэлчээр тэ шахагдаал яадаг ч арга байхгүй. Тэгэл хоёр нутагтай болчихж байгаа юм чинь. Танд ер нь яг юу гэж бодогдож байна? Ер нь жоохон зохицуулах ингээд нэг зохицуулч болдгийм болов гэсэн ер нь. Гэхдээ тэгэл одоо их малтай улсууд нь юу гэж бодогддгийг мэдэхгүй. Зүгээр миний хувьд бол энэ нөгөө эрчимдсэн мал аж ахуйн төгсөн л баргалж ил. Тэгэл зөвл ер нь зөвдөө гэхэд тэгэхгүй болохоор чинь тэгэл нөгөө их мал их одоо ухаандаа би бол нэг ахтар тэгж компани захирлуудтай одоо их мал орлоо барьлаа хэлам хэрүүл хараал одоо бас үл ойлголцох тийм асуудал гардаггүй. Ягаад гэвэл яг өөрийнхөө хэр хэмжээнд тохирсон нэг яалтаа алдсан
1000 тонн бэлчээгээл тэгэл яваад байдгүй. 1500-600 өхөр бэлчээгээд байхгүй 500-600 адуу бэлчээгээл тэгэл их юм бол хэцүү шүү дээ энэ. Айл талдаа. Тэр нөгөө компанийн талд ч тариандныхаа талд ч тэр биднэр дааж хэцүү. Тэгэл эднэр чинь цөвтөр мал болохоор ингээд ойрхон ариан пойл руу орчихгүй шиг пойлны завсарчлаагаар болоод байгаа. Тэгэл ихсэл ирэх юм бол ерөөсөө тэгэл нөгөөдөл чинь тавьж ирээ шаардлагаан тавина. Тэгэл одоо үл ойлголцох байх хэвдээ тэгэл тавьдаг шаардлагаан тавиал нөгөө малаа ихсэн өссөн улс чинь бас нөгөө маландаа харам тэгэл яаж чадахгүй маргаан гардаг. Тийм гардаг тал бий. Тэгэл аль болох зохицуул. Тэгээд зохицуулаад одоо нэг орон нутагт олон жил болцгооц улс чинь тэгэл одоо тгий ингээгээл заримдаа ч намар ирээд оруулж өрөөд сандраад ашигнаа тэгээд яг гооч түүгээр хариулахтай явж байна. Баян хариулахтай. Тэгээд хариулахтай ч гэсэн тэгэл адууч бас хэцүүлтэй хэцүү. Яагаад ч нөгөөх дээд энэ лүг тариа болоод эхлэхээр өөрөөсөө ерөөсөө шөндөө хулгайч хойш гүйчдэг. Тэгэл гүйж ирэл ерөөсөө замдаа зогсохгүй гүйж үлчээд эдгээр дараар орно шүү дээ. Тиймэрхүү юм гарнаа. Сүхбаатар ах маань Архангай аймгийн Архангай аймгийн Цэцэрлэг хотын хүн. Тэгээ уучин Цэцэрлэг хот гэжсэн. Тэгээд сэрэгт явтлаа Архангайд байж байгаа сэргээ салгадж ирж Архангай их тамирын нэгдэл дундын үйлдвэр гэдэгт жолоо шийж байгаа л. Тэгэл хань үлтэй хаан танилцаал. Тэгэл том хүүгэн 4 сартаа энэ 81 онд энэ ч өрөөд ирсэн. Тэгээд энэ ч ирээл одоо 40 жил боллоо шүү дээ. Энэ нутгийн хүн болчлоо би. Энэ том бэр маань энэ нутгийн хүүхэд. Манайх 4 хүүхэдтэй бус 3 нь энэ нутагт гарсан. Тэгээд манай гэр бүлийн хүн сангайч хүн тооцооны нябо байсан. Би сангайч хүн автогараж гэдэг нэг байгууллага байдгийн дэнд зээлзэн гоч. Одоо ингээл компани тараад өшөө компанид очиж орчоол гээл 20 гаруй 30 жил зээлзэн гоч л бариу да. Тийм л ажилтай л байсан. Тэгээ насаараа л дээврийн тэргэл барьсан да. Тэгээд том баазад байгаагүй ч гэсэн тэгэл энэ 103 аймгаас бусдын бүгдийн л одоо энэ сангийн аж ахуйд ирээд үзсэн. Монголд 74 онд 84 онд нэг том зууд улсын Завхан аймгийн зууд гэж баруун аймгуудын зууд гэж Завхан төвтэй. Тэгээд тэр зууданд нэг 2 сар явсан байдгийн би. 87 онд Говийн аймгуудын зууд гэж нэг том зууд болсон юм. Тэр бас Говийн аймгуудын зууданд бас нэг 2 сар ширээтэй явсан байдгийн. Ер нь тэгэл 2 сараар л юу яваад өгөө. Хэрвээ нэг одоо ажил гараад явахаар тэр ч бас тэгэл бас нэг тийм дайчилгаан юу гаралт явдаг юм л да. Тэрнээс бол энэчнээс сангийн аж ахуйн жолоочдорч хамаагүй тэгж нэг юугаар явдаггүй. Тээврийн баазуудтай адилхан тэгж явдаггүй. Тэгэл дайчилгаан гэл тэдэн тэрийг гаргах гал гэсэн тийм социализм үеч чинь тийм тэгэл нэг дээр газараас бичгүүрээ дэрвэл тэрэнд байгуулагч гэл хий явах уу гэдэг за би явъя гэдэг тэгэл явдаг. Тэгж маягаар л одоо явдаг байсан. Тэгж байгаа. Одоо тэгэл нөт бааз байгууллагч олон баазууд байсан шүү дээ тээврийн. Тэгэл тэр тээврийн баазууд чинь дийлхэ болол сангийн аж ахуй сумуудаас одоо сумаас авдаггүй байсан юм аа. Энэ сангийн аж ахуйгаас чинь бас өөрсдөөс нь тижэл ачуулаад тэгээ 87 оны 84 оны зууданд чинь бүр Сэлэнг аймгаас тусгай 2 цуваа гаргасан юм. Баруун аймгуудын зууданд. Сүүлд нь бас 84 онд тэгж гаргаад 87 онд бас аймгуудаас Сэлэнг аймгаас ч нөгөөт тижэл өвс ачуулаад өөрөөсөө сангийн аж ахуй болгоомч өөрөөсөө нэг тижэл үйлдвэртэй байсан юм шүү дээ. Тэгээ тэрнээсээ тижэл няссан тижэл нясуудаа гэж юм байдаг байсан. Тэр мэрийг ачаал тэгэл уршаага манай сангийн аж ахуйчдаа өмнө говийн хөрмөн сумтай шип байсан. Тэгээд тэр шипийн холбоотой гэж тэрэнд очиж тэр засцууданд нь үйлчлээл. Одоо тэнчэнээс тийм татна гээл 2 зээлзэн 30 чиргүүлтэй тэгэл одоо тэнчэнээс мах татна гэдэг юм уу цогтоогоос мах татна хөрмнээс одоо тижэл буцаж аваач цогтоогийн отор тижээлийнхэнд хүргэж өгнө энэ төр гээл ингээл тэгээ тэнчээ тэгж ажил хийж байгаа л тэгэл ирдэг тийм. Тээврийн жолооч чинь бас л тэгэл өдөр шөнөгөл яон тэр үед чи одоо бол жолооч нар чинь бас нэг юм тодорхой хэмжээний шөнийн цагаар ч юм хөдөлгөөн ер нь хийгээд тэр үед бол байхгүй тийм байгаагүй. Ерөөсөн замын за нэг тусгай том даваануудад нэг овоолцсон шаланг байна. Тэгээ тэр нь дууссан. За тэгэл
одоо ингээл онцгой байдлын дахиж очоод гаргаж өгөөл биеүр гайхаад байдгийг тэгэл улс тийм хүчтэй болсон юм байлгүй. Бидний үед чинь бол тийм даваа маваа чинь замаасаа жолоочоос одоо Загастан даваа ямар байна, Солонготын даваа ямар байна, Арханган цагаан даваа ямар байна гэдээ асууж шүү дээ. Арханган цагаан даваа чинь нөгөө аймгийнхаа ойрхон байдаг учраас Загастан даваа энэ төр чинь ганцын даваа энэ төр чинь бас хараа үзээ сайтай зам ангийнхан насраад бас нэг шаланг маланг буулгачих нь шүнд нь одоо шаланг буулгаад байна. Тэгээ тэрний чинь шүнжингийн цацаал ингээл шүнжингийн цасаар шуураад ахтал цагаан даваан дээр чинь өглөө нь цагаан даваан дээр араас нь нэг дундын үйлдвэр жолоож явах дахиад гараад ирэхдээ шүнжингээ ухаад харлуулад гараад ирсэн. Ороод цагаан давааны ороод дээр 5-10 тэрэгнүүд угсраад араараасаа зогсцооцсон. 2-3 тасраад хоол хийж идэл тэгээс босгоо шүү дээ. Тэгэл зууданд явахт чинь бол тэр зам мам онгойлгодог тийм техник механик байгаагүй. Тэгэл өөрөөсөө ухах газраа ухаал, суух газраа суугаал. Тэгэл замууд эвдэрсэн жолооч молооч нар байж л байдаг байсан. Тэгэл очиод зогсоод бивэндээ за юу хэрэг болцсон, яатсан, юугаар суудсан. Гэхдээ надад нэг тийм шайрыг байгаа. Одоо тийм 76-10 шайрагч гэдэг юм уу? Ойд бүксний тийм шайрыг байгаа гэл ингээд гаргаад өгнө. Гаргаад хамаагүй үстэй. Тэр хамаагүй шүү дээ. Нөгөө нэг хөрж ин авчаал за баярлалаа гоо. Зарим нэг 5 цаас аваад гэх юм уу, зарим нь эсгөөс. Надад тэгвэл нэг үзүүрийн нэг баруун нэг 10 та шайрыг байгаа шүү дээ. 0.8 та шайрагч гэдэг юм уу? Тэгэл хоорондоо тэгэл солилцоод зарим ч яхаа хэрэггүй гэл. Нэг толгоон ширэг байна надад машиныг аваад тавиад явчих гэл. Одоо өшөө юу байна? Хоол унд юу тав? Хоолтой. Бензинтэй гэл ингээл тэгэл. Бензингүүл бензин өгнө бид нар чинь. 20-30 литр бензин бол тоохгүй өгч шүү дээ. Тэгэл явдаг байсан. Тэгэл тэр их зутанд тэгэл баруун тийшээ зутанд явж байхад чинь тэр дэлгэрийн хөндөй гэдэг юм би нэг анх ихж явж үзэж ийсэн. Тэгээд үнэ усны баригадаас гараад дэлгэрийн хөндөй ороход гүлжиг хагартлаа ажил орсон. Нэг хоёр цуг явсан, хоёр жолоочосоо төөрчөөд. Тэгээд одоо чиргүүлтэй зээлсэн гоч одоо их шуурганд ингээд ингээд уршаа хойшоо болоод идэв шүү дээ. Тэгэл тэгж явсараа тэгэл дэлгэрийн тээвэрчдийн буудал төрөөд ирэхэд шуурганд дуруутсан мал шиг л зээлсэн гоч өвстэй зээлсэн гоч чинь бивийнхаа нүмерт ор зогсоод өөр хол хичнээнч тэрэг байгаа мэдхгүй. Цаваалцсан. Тэгээд одоо бивийнхаа ингээд жагссан. Шуурганд бивийнхаа нүмерт орж гуццгаагаал. Өглөө нь дэлгэрийн буудалд ороод ирэхэд уур таасанд сав цагаан уур, таасанд завцаасан одоо мөс. Тэгэл доошоо бүхийгээл хоолонд наагур чинь сайш шүлний юм байна уу гэж байхгүй л гэвэл тэгэл кавинда нэг жоох юм хийж цааж аваад тэгэл хөдлөөл тэр хуваарлцдаг байсан завхны шилүүстэй өвс тэжээлийн цэг гэж социализм үед чинь өвс тэжээлийн цэгүүд их олонтой тийм байсан. Тэгэл тэр болгонд чинь очиод тэнчэнээс нь падаан сольж өгөөл өвс тэжээлийн цэгийг эрхлэгч гэж нэг том ирүү байдаг. Тэгэл доторх шатаа тэгэл тэнчэнээс чинь падааны сольж өгөөл тэр суманд тэгэл тэр суманд нь очиод тэгэл тэр шүндэл гараал явна штэ. Тэгэл 3-4 үлээ нийлээл тийм л байсан. Тэгээд одоо болохоор бол зам хаагтчлаа даваа онгоохгүй гэл ингээд хүлээгээл энэ тэр хөлдөж ин даарч ин гэл бидний үед тэгж хөлдөж даарч исэн юм ганц нэг юм байсан юм уу мэд ерөөсөө сонсогдож байгаагүй. Онц тээвэр Монгол улсын онц тээвэрчин хэдэн онд авч явтаа хаанаас авч яв? Энэ сумаас авсан. За. Тийм онц тээвэрчин гэдэг цол тэмдгийг сумаас энэ ч хэдэн одоо нэг 6-7 жил болж байна. Тийм. Сүхбаатар ах маань эцэг хэс ах トゥ одоо хэдүүлээ. Би эцэг гэхээсээ долуулаа. Манай Бадархын таш гэж хүн байсан. Аранга аймгийн барилга ухсралтын контор, модны үйлдвэр гэсэн газруудаар жолооч хийжсэн. Тэгээд энэ ч илгээл дээр одоо малчин аавна гэсэн юм ар энэ ирээл. Сэлэнгэд үү? Сэлэнгэд 78 онд энэ ирээл. Тэгээ би 80 онд араас нь үрээд ирсэн. Манай ээж Сандангийн оржмоо гэж Аранга аймгийн ахуй үйлчлэгээ хуучин артел гэж байсан. Үйлдвэр хуршаал гэдэгээс ахуулаад артел болтол нь ажиллаад тэгээд ахуй үйлчлэгээ болтол нь ажиллаж байгаа. Тэгээд бас наашаага энэ ч малчнаар ирсэн.
Нарны даллахтай газар дээр хэдэн малан л гэж өвгдий хөнгөлөх дэжин суусан. Шиг дарсан тоонон дон таадуусан хатагтай ширимэлэ тойргуулга дээрийн азин дүргэн бэрхтээ давхиад очиход цоожгүй айлан малчин танайха дайн ганцхан цуургүй сэтгэл малчин таних. За урагшлуудад үзэгч та бүхэндээ бид Сүхбаатар ахыхаа гэргээ гэрээ эцэгтэй их тавигчтай уулзалж байна. Сайхан үлдэж байна та. Сайхан. Сайн явцгаж байна. Сайн явж ирлээ. За их тавигч маань Архангай аймгийн хүн. Одоо ингэ Сэлэн нутагт ирээд 40 гаруй жил амьдарсан тийм ээ. За ер нь ямар ажил хөдөлмөр эрхэлжээ? Би 1981 онд Ерөөд ирсэн. Тэгээ Ерөөгийн сангийн аж ахуйд нягтлаа хийж аваад. Тэгээ сүүлийн 7 жил нөө сангийн таарч ботроод 2000 зах зээлийн үед тэгээд аймгийн харийн эрчим хүчинд энэ Ерөөдөө 7 жил нягтлаа хийгээл. Тэгээд итгэвч гарсан да. 2007 онд итгэвч гараад хүүхдүүд сургууль соёл төгслөө. Бага хүүхд маань 10 төгсөөд. Тэгээд нэг төвдөрний 5 мал нуус яхан байх хэцүү болол хоёулаа тэгэл хөдөө гарыг. Хүүхдүүдийн хоолундыг бэлдэж суусан дээргээл хоёулаа хөдөө гарч ирсэн. Тэгэл гараад одоо 7 оноос ч одоо 22 жил болж байна. Мал дээр. Одоо том хөгөөс бус хүүхдүүд нь бол сэлэнгэд төрсөн юм биш үү? Тэгсэн. Том хүнүүд Архангад төрчөөд нааш ирсэн. 4 хүүхэдтэй. 2 хүү 2 охинтой. Том хүү маань одоо Ерөөд амьдардаг. Тэгээд нэг хоёр нь хотод нэг нь Эрдэнэттэй. Тэгээд 4 хүүхэдтэй. Ачцээ ер нь олон. Ачцээ одоо 7 болчиход байна. Энэ жил ч одоо 3 хүүхэд нэмэгддэг юм байна. Анжлах ажил. Нөө 4 ачцээтэйгээд исэн чинь нэгээд 7 шууд 7 болчихно. Одоо нэг 8 болох гээд бага охин байнаас төрөнд. Нэг ажил их өнөр өсөж байна да. Манайх. Ер нь бол сангийн аж ахуйд байхдаа одоо бас л үнэ малтай тийм асуултчлээсэн нь. Сангийн аж ахуйд ажил хийж явахдаа хэрвээ ч бас гашиндаа нэг саахан үнэ малтай байсан. Манай хадам ээж хоёр хөдөө байсан болохоор баг хонья маань хөдөө. Адуу мал нь хөдөө тэгэл байсан. Тэгээд яалтгүй одоо тэтгэврт гарлаа хүүхдүүд өслөө өөрсдөө маллаа одоо ээж авш өндөр настай болсон. Тэгэл хөдөө гарсан дээр гэж хөдөө гарч ирсэн. Яа хөдөө гараад одоо өөрсдөө бас нас өндөр болчоод бас туслах малч яахгүй бол бас ажиллаад ийлэхгүй болдго юм байна. Тэгээд туслах малчинтай болоод бас 5-6 жил болчихлоо шүү. Тэгэл ажиллаж байна. Нэг айхтар 1000 малт бүч гэсэн тэгээд хэр хэмжээндээ бид нар чинь хамарч ийсэн. Хүүхдүүдийнхээ хоол өмсийг бэлдэж байна. Тэгээд манай хоёр хүүхэд нэг компанитай тэрнийхэн ажилчдын хоол унд. Тэгээд ер нь өмч сахав хэрэглээнд бол хангалттай байх л тань. Архангай аймгийн хүүхэд Сэлэн нутаг руу явнаа гэдэг одоо нөхрөө хэлэхэд тухайн үед бас таны ээж аав яаж хүлээж авч ирсэн, та бас яаж хэрэг хүлээж авсан? Тэр үед манай хадам ээж хоёр илгээлтээр хөдөө ирсэн. Минь Ерөөд ирсэн байсан. Тэгээд нэгдэл дондын үйлдвэрт би нягтлаа хийж илээ. Манай хүн жолооч хийж исэн. Манай хүн чинь сэргээс халагдаж ирээд нэгдэл дондын үйлдвэрт очиод тэр аны жил болсон 79 онд. Тэгээд хадам ээж хоёрынд малчин хийгээд тэгээд айлын том хүү одоо явна гэж ах чи одоо би ч одоо тэгэлгүй гэдэг. Яхаагүй тэгэл. Манай ээж аав бол манай аав тэгжсэн. Хойд хил рүү явж байгаа юм байна да гэд Сэлэнг. Тэр Архангай хүн чинь бас тэр үед чинь нутаг орон сайн мэдэхгүй шүү дээ. Ямар тэгээд ямар ч байсан Сэлэнг гэхээр л Оросын хэлтэй хэл залгаа гэдгийг сайн мэдчихсэн ч юм байна. Тэгээд ямар ч байсан л тэр Сэлэнг нутаг руу явж байгаа юм байна. Гэдэг чи өвсөрчсэн. Тэгээд би тэргээд авч ирээд тэгээд удаагүй Сэлэнг нутаг сайхан уул устай Архангайгаас тутахааргүй сайхан уул устай буурагч уулаа ангандаа шүтэн уулынхаа дэргэд одоо ингэж сайхан амьдарч байна да.
Ер нь одоо мал маллаа тэрэхлээр малын бас хишиг буян бол маш их ариун байдаг тийм ээ. За одоо мал дагуул ам тосно гэж манай монголчууд ярьдаг. За одоо ингээл ханах гэхэд малчин айл гэхлээр л заавал нэг юм монгол гэрт амьдраад ч юм уу тийм ээ өөртөө мал хуйтайгаа ноцлоод биш. Ер нь хөдөө орон нутгад мал маллаад бас ингээ хүмүүс сайхан амьдарч болдгийм байна гэдгийг бас та хоёр маань үлгэр жишээс харуулж чадчих шүү дээ тийм ээ. Тийм. Манайх ч одоо 4 хүүхдээс гадна сүйт төр чи олуулаа, ах トゥ олуулаа. Манай хүн айлын том би дээрээс 2 дахь. Тэгэхээр одоо ах トゥ хүүхдүүд ч одоо хүүхдүүдийн өвөө болдгийм байна бид нар чинь. Тэгээ энэ хүүхдүүдээ 100 эрэхт нь одоо нэг ажтайхан хүлээж авахгүй гэртээ тавтахтай байлахын тулд жижигхэн байшиндаа бас багтаад гаднаа 100-ны байшин барьсан. Тэгээд 100-ныхаа байшинд наанаас араа галгаатай. Тэгэл 100 бол манайх их бүжигнахтай л байдаг юм да тэгээд. Мал болохоор тусланд гараа малчин тусланд мал аваагараа явчихна. Тэгэхгүй энэ чинь хойл мойтой болохоор энд олон их мал байж болохгүй. Тэгээ би нэг сайлын 3-4 хүн авч үлдээл. Тэрийгээрээ тэгэл ирсэн гарсан уцуудынхаа эцэг сайлгаал таргаа бүрээд өрмөөс гсаагаал арангаа хөвгч үүлээ тэгэл. Ямар ч байсан цагаа тий. Арангаа цагаа эдийн орноос ирсэн болохоор ямар ч байсан нэг ээж аав юу бай. Тэгэл чадчихлаа. Одоо тэгээд болдгол юм бэ. Би бол анх сангайчууд ирэхт чинь 10 төгсөөл сургуульд яваал ерөөсөө нэг мал дээр нэг одоо ээж маань тавар нэгээс сааж исэн болохоос би чинь хүүхэд байхдаа нэг хаяа нэмэр болж өмнөөс олигтой сааж чадахгүй хүүхэд байсан. Тэгээ энд ирээд яалтгүй л тэгэл ажлынхаа зав зайгаар үнээс саагаад. 81 онд энд ирэхт чинь сангайчхан агрегат гэж нэг айхтар дайшлахын ажил үүдэг байсан. Тэр агрегатанд ч очиод нэг хүн 80 хоньны нормтой. Ажилтаа мөртлөө ажлынхаа завчлуугаар норм тогтоочдөг байсан шүү дээ. Тэгэл тэр чи очиод нормхаа заавал хийх гээд. Тэгэл очиод бас эхлээд яхад гараа цэврүүтүүлээл би. гэж үзчихсэн та. Тэгэл хүн сурдгийн байлээ тэгээд. Ямарчээс нэгэл яргаад одоо бол ямаа самж мэдхгүй байсан бол одоо бүр ямаахан баян самнаа. Одоо ноодурын үнэтэй болохоор өнөөдрөө хин байх бол ноодураа асуу зүрчих гал байл. Хүн гатан зүгээрээ хаяхгүй гэдэг хүн нухаж байгаа шүү. Тэгээд одоо ямаа самнах хойно харах гэж одоо энэ дээрээ л одоо хийлээ шүү дээ. Хийж үзээгүй ажилтгийг одоо энэ дээрээ сурдаг юм бэл амьд дээр хэрдээ сурж байгаа юм шиг. Аль хэд хүүхдүүд та? Би аль 2 дахь хүүхд. Эхээсээ 9 үлээ. За асаа. Тий. 3 хүүтэй бол охинтой айлын 2 дахь охиндоо. Тэгээ манай аав сангийн ичхүүд тооцооны хүн байсан. Тэгээ би аавынхаа мэргэжлийг эзэмсээд тооцооны хүн болоод аавынхаа дэргэд нэг 7 дундын үйлдвэрт 2 жил байж байгаа л тэгэл хантайгаа танилцаад дагаж ирээ цангаа ичхүүд нэгтлээ хийж жаад тэгээд эрчимд хийгээл тэгээд тэтгэврт гарсан та насаар хэлээ. Тэгтээ нар наавар. Одоо хотоор байна, нутагт арангаа их тамирт байна. Харин энэ ерөөд байхгүй шүү. Ерөөд ах トゥ би нэг дүүгээ дагуулж ирсэн дүү маань бас ажил хийж байгаа нь дүү болчихлоо. Тэр маань удаагүй нэг 2 жил болсон тэгээд. Тэрнээс л би тэгэл энэ нутгийн олноор ах トゥ хийгээл. Ерөөсөө би ах トゥ гүй би энэ орон нутгийг ганцаараа явна гэж надад бодогдохгүй явж ирсэн тий. Одоо ч өгчрөөд одоо юу ах тэр залуу зандандаш бид гэж нутаг орон санагдаад байна. Энэ орон нутаг хэцүү байна гэж бодог. Энэ буурагчин сайхан хүлээж авсан сайхан орон гэж бодоод ерөөсөө их сайхан байгальтай хүн ам нь бүгдээрээ дандаа гадны ирсэн улдуусууд байдаг шүү дээ ерөөд чинь. Тийм болохоор тэгж нутгархах тийм мохоо эвгүй зантай өмнөгч байхгүй. Сайхан ивтэй найртай бүгдээрээ л сайхан өндөр яаж усуудаа зантай усууд гэх юм одоо тийм би эндээ бол сайхан байгаагаараа байдаг. Тэгээ тийм болохоор би ч одоо их л байгаагаараа байх гээд орж ирсэн хүнд ч гэсэн ингээл тийм шүү дээ. Одоо ямар ч байсан хүмүүс намайг ингэтэй үе хичгцүү гэж хэлэхгүй хаалгаж шүү дээ. Одоо нүүр байхад энэ хүнд тэгж хэлэх тэргүүл үйлчилдэг өн хүмүүст хичил явж ирсэн дээ. яа тэгээд аав ээжийнхаа одоо гэрээс гараад одоо хүний нутаг тань ижлэгээ ирээл тэгтэл бас энэ нутгийг бас 40 гаруй жил яг л одоо энэ нутгийн хүн болсон тийм ээ одоо танихгүй мэдгүй хүн бараг байхгүй л ах энэ ерөө суманд тийм ээ одоо бэбидээ дэмтэй явж байгаа тэгээд одоо бас телевиз үзэж байгаа ах トゥ нартай төрөс хатандаа бас баярын мэндчилгээд шүүлэхгүй яа одоо шинэ сар орж болж байгаа юм чинь шинэ сарын мэндийг л одоо найс нөхөд ах トゥ одоо өөрийн таньдаг бүх хүмүүстэй шинэ сарын мэнд хүргэе та тэгээд бүгдд нь амьдралд нь сайн сайхан одоо утудаа наслж жаргалтай байхыг л ерөө шүү дээ.
Нарны даллахтай газар дээр хэдэн малан л гэж өвгдий хөнгөлөх дэжин суусан. Шиг дарсан тоонундон хаадуусан хатагтай ширимэлэ тойрвулга дээрийн азин дүргэн бэрхтээ давхаад очиход цоожгүй айл малчин танайха дайн ганцхан цуургүй сэтгэл малчин таних. Малын ажилчин бол бас чангуу чанга. Одоо аль юм хямдхан гэхвдээ тэгэл малын ч одоо ингээл бүр оролдоол одоо тэгсэн байна одоо ингэсэн байна гэл хийгээд байвал хийгээд байх юм ажил их байдгийн. Зүгээр за яршигдаа гэд ингээл хангаатан даатгаж айчаад өглөөнийг гаргачаал ороо оруулж ирээд байвал бас тэгэл их бах. Би болохоор бол энэ дүүтэйгээ нийлээл өглөө гаргачаал ороо оруулж ирчээд байж бас чаддаггүй. За гифтрний яаж байгаа бол юун дээр гифтэж байгаа бол гүүж орж хараал өө зөвхөө миний дөө эн чин ингэсэн байх шүү. Хонины хөөе эн чин халуудж гин энэ ингэж гин. Энэ одоо ингэж байгаа юм байна хөөе. Гээл ингээд малын эмчрүү чин гүүгээл давхаал. Гэхдээ энэ өхөр ингэчлээ тэгчлээ. Гэхдээ наад өхөр чи ер нь болохоо байж гин энэ өхөр нь тэгж гин гээл ингээд тэгжил маллахгүй тэгэл гаанд нь хайчгаар чин малч бас хэцүүлдээ. Тэгээд гаанд нь хайч чаддгүй мó би. Тэгэл ар өрөөс нь хөөе хаа гээл ингээд өглөө гарахт нь харна, ороо ирэхт нь харна. Тэгэл би ч одоо уулна аймгийн дүү хүүхдээ байгаа шүү дээ. Тэгэл тийм уулна. Тэгэл аймгийн дүү дээр өссөн. Тэгээ яг манай хөгшчүүл бас малтай байсан л да. Арай нэг морины буруутлаас мордчихгүй шиг. Арай нэг малын урдуур зүгжиггүй, орлоод гүгээд ахааргүй малын зүгтэй л дээ би. Малын зүгтэй юм байна. Тэрнээс тул их айхтар би малчин гэж хэлж чадахгүй. Тэгтэл одоо малж байна малж байна. Монгол улсын бас дипломтой малчины тоонд орсон шүү. Тийм шүү. Тэгээ малчдыг ч одоо дипломжуулаад оромжуулсан. Тэгээд Ингрийн тэмдэгтэй дипломтой малчин. туслах малчин авч. Яа туслах малчин одоо аваад 5 6 жил болж. Тэрнээс урд нь өөрөө л байсан. Тэгэл туслах малчин авчгараас их дэмтэй. Тэгээд туслах малчин авчгаар чинь бас залуу хүүхэд чинь арай нэг мордод тавьсан ч гэсэн дөрөөн дээрээ босоод нэг 4-5 км тавьчих шүү дээ. Би за баярлалаа. Тэгээд Сүхбаатархтайгаа бас малынхын нэг шиг буйны талаар за дээрэс нь одоо идэл залуу насндаа тээврийн замд явж байсан тэр бүх сайхан дурсамжийг нас сэргэж ярьлаа. Тэгээд хоёулаа телевиз үзэж байгаа ахын дүүстэй за төрөл сандандаа баярын бас харшны баярын мэдлэгээ хүргэе. Бас хол ойр ажиллаж амьдарч байгаа ах дүү нар бас байгаа тийм ээ. Тэгээд намайг харж байгаа үзэж суугаа таньдаг нөхөд, найз нөхөд, ах дүү амраг саданда шинэ сарын мэд дэвшүүлээд эрүүлэнх сарвал сайхан өр ширгүү өвчин зовлонгүй өнөртгөн байсгаахын үлзийтэй сайхан эрүүлэг өргөн барья да. За баярлалаа. Тэгээд Сүхбаатар ах маань гэр бүл өөр хүүхдүүд нь бас өшөө илүү сайхан үржиж за малын тоодлогоноос өсөж юу сансан эсвэлнээс биелж авах болтугай гэж санаа гэр бүлдээс өгсөн ерөө. За тэр бол батарших болтугай. За баярлалаа үзэгчдээ. Малын буян нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг үзэж та бүхэндээ хүргэлээ. Бид Цэлэн аймгийн Ерөө сумын малчин за Монгол улсын онц тээвэрчин Сүхбаатар ахынхаа малчны утгаас үзэж та бүхэнтэйгээ уулзлаа. Нарны даллахтай газар дээр хэдэн малан л гэж өвгдий хөнгөлөх дэжин суусан. Шиг дарсан тоонундон хаадуусан хатагтай ширимэлэ тойрвулга дээрийн азин дүргэн бэрхтээ давхаад очиход цоожгүй айл малчин танайха дайн ганцхан цуургүй сэтгэл малчин таних.